Нөхрийн эрэлт. Ерөнхий ивээн тэтгэгч Баян хүрээ шинэ орон сууц. Өө, миний хайр. Оо, байна хайраа. Онгоц хойшлогдсон. Оо. Шинэ үе production найзууд үзүүлж байна. Юу гоё. Ирлээ. Цэцэг. 8 дугаар сарын 26-наас өдөр бүр 19 цагаас. Хайраа ирсэн юм уу даа? Цэцэг минь чанд сүү ирсэн. Хөөе гараа. Хайраа. Манай гэрт хулгайч ороод нөгөө цэцэгт мэндчилгээний зүйлийг чинь нам цохиж хаяад чиний хамаг хувцас нарыг чинь уудан давуулаад үүд онгорхой хаячихсан байна гэж штэ. А юу аймаар юм. Гэхдээ гоё байна. Төгс нөхрийн эрэлт. Ерөнхий ивээн тэтгэгч Баян хүрээ шинэ орон сууц. Хүн байхгүй байгаа юм шүү. Байна, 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 байна. Оо, байна. Тагтан дээр гараад тамхи татчихлаа. За, юу вэ? Хуулиа биелүүлж штэ найз наа. За, мундаг шүү нээрээ. Ажил төрөнд дажгүй сайн Оо биз дээ. дажгүй дээ. Даргаа хийгээл байж. За, одоо даргаа хийх юм дөө. Бид нар одоо Чи юу хийж байна? Даргаа хийж дээ. Өөр яах юм чи. Тэгэд нам солигдохоор сандарчих юм а, тийм ээ. Харин тийм Тэгэхдээ даргаас буугаад дарга дээр бууж л байгаа байхгүй юу? Боли ихэд нас одоо тэтгэврт гаргаараа бид нар чи орцны дарга болоод дуусна шүү Бүр дээ. багасаа л дарга хийлээ шүү дээ чи. Тийм шүү дээ. За. Чи яас гайгүй юу? Яасан? Өчигдөр би чамтай утсаар яриад үстэй. За тий. Тэгсэн чинь найз нь үстэй эхнэртэй үстэй арьсаа уулуулж ийна гэдэг. За, юун сүртэй наран түлэгдсэн гуйцсан арьсаа уулуулж ирсэн юм. Юу сүртэй? Зүгээр арьсаа юу? Тий, нар нуруу наран Оо би үстэй шал буруугаар. Чи ямар муухай юмыг бас нэг өөр өнцгөөс харж байгаа шүү дээ чи. Хөш найз нь тэрнээс гадна чамаас нэг элементарны жижиг юм асууя юу за юу. Одоо зүгээр энэ помидор байна шүү дээ. Тий, хөөрхөн помидор чи одоо тэгээ хүнсний ногоо юу жимс үү? За, жимс жимсгэнд орох үү тэгээд одоо сүүлийнх нь юм жижигхэн хөөрхөн помидорууд. Жимс ээ. Тий. Тэгэхээр чи одоо кетчуп чи тэгэхээр одоо бариан гэсэн үг юм уу? Оо гү. Наадах чинь нарийн ногоонд орно хөөе. Харин тийм байгаа үстэй. Хүнсний ногоо нарийн ногоо байхгүй. Чи тэр дарга хийсээр байгаад ерөөс ийм жижиг сажиг юм Одоо бид нар чи ингээд амьдралаас тасарчаад ар талыг муу эхнэрүүд маань л авч явж шүү дээ. дээ. Тасарчаад. Тийм шүү дээ. Одоо яг тэгчээд байгаа байхгүй. Хөш одоо ингэж ийн хөөе. Нэг юм асууя. 40 40 гараад ирэхээр нэг хараа мараа муудаж байгаа биз. Үгүй тийм шүү дээ. Одоо найзууд шилнээс салгаа байсан. Мессеж тэр унших гэж айгүй хэцүү байгаа шнэ гээд ойр найз. Яг тэгдэг юм байна. 40 гараад ирэхээр хүн айгүй их өөрчлөлт ордог юм байна хүн. Одоо ядаж зураг дээр үздэг нэвтрүүлэг нь тэтгэврийн шинэчлэлийн мэтгэлцээ үзээд байгаа байхгүй. Байсгал тэтгэвэр санаа зовоод шүү дээ. Яг тийм шүү нээрээ. Одоо гуц сунарч илэгдэхээ байлаа. Яаж байгаа юм? Ордог газар нь цөөрчихгүй дээ одоо өөр яах вэ? За бас тийм биш ажил хэрэгж явсан. Харин одоо ингэдэг шүү дээ нэг 40 50 май хүрсэн 60 хүрсэн ах нар чинь ингээл уул муулнаас бууж байгаа аймаар намптай буудаг шүү дээ. Баавартай ингээд бууж ядаад яг үнэндээ баавар намп биш юм байна. Өвдөг нь угларчих гээд байгаа юм байна шүү дээ чинь. Нээрээ бас тийм. Одоо ингээд нэг 50 60 мар хүрсэн ах нартай бизнес ярьдаг шүү дээ. Ах нараа нэг ийм бизнес, ийм стратеги төлөвтэй, ийм пунктээр ажиллаад ингүүд яаж ирэхээр өөдөөс хараад иддэг шүү дээ. Тий. Бодоод байгаа юм бол үхээр яг үнэндээ ойлгоогүй байдаг юм байна шүү дээ. Нээрээ тийм. Тэгдэг юм байна. Тэгээ одоо ингэдэг юм байна. Нэг 50 60 хүрээд ирэхээр найз нартай зүгээр өөрийнхөө хамаг нууцыг чөлөөтэй хэлнэ. Яаж байгаа? Нөгөө найз нь сонсонгуутаа өдөртөө мартчихдаг гэнэ. Амар болд юм биш. За. Одоо тэгэхээр биш. Тэгэхээр чи бид нар нас нь дарагдаж болохгүй байхгүй. Тийм ээ. Тэгэхээр спортоор хичээлж оюун ухааны гимнастик шатар матар тоглож ийл. Эрийг нас уулыг цас гэж аа. Нас бол тоо. Яг үнэ. Гоё за. Хөш найзаа. Юу? Чи нарийн бичгээ солилцсон юм уу? Солилцсон. Аа? Солилцсон. Найз би чамд ганц л юм захий. Нарийн бичгээр ерөөсөө даврааж болохгүй шүү аа. Би ерөөсөө тийм зарчим барьдаг байхгүй юу? Байнга ажил бол ажил. Ерөөсөө тэгж Би наадах чинь мест бол мест байх хэрэгтэй байхгүй юу? Аа. Танаа нарийн бичиг. Оо за. Сайн байна уу захирлаа? Захирлаа. 2 цагийн дараа уулзалтаа болсон. За. Та нөгөө танилцуулга материалаа бэлдсэн биз дээ? Бэлдсэн биз дээ чи бэлдэх ёстой биз дээ. Би яахаар бэлдэх ёстой байдгийг? Чи чи миний нарийн бичиг юм байгаа зү үү? Чадахгүй. Чи өөрөө бэлд заа юу. Үгүй чи найзаагаа хараад яагаад томроод байгаа чи? Алтан гэрлээ чи даварцсан нарийн бичиг. Сонин байгаа. Яри өгөө. Ваа энэ өөрөө чи арьсаа хулуулж байгаа юм байна дөө энэ үш. Оргоо захирлаа. За ор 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 ор. За. За NG нарийн бичиг минь өнөөдөр би хүн хүлээж авахгүй заа юу. Сайхан амарлаа. Дотоод ажилдаа ойлгосноо уу? За. Намайг энийг уншиж танилцаач. Энтэй ч танилцсан дөө. За энтэй танилцсан. За үчи чи юу өмсөөд ирсэн бэ чи? Цамцны зах зүүгээд ирсэн байх юм чи. <laughs> Үгүй, энэ чинь 2017 оны шинэ тренд шүү дээ. Шинэ юу юм? Тренд? Тренд гэж юу юм? Загвар гэсэн үг байхгүй. Аа за ямар сонин юм бэ? Автобусан чиглэлдээ цамцаа алдсан юм шиг ачаал. Хайш дараа битээ нэг өмдний төдүүл зүрчээ шинэ загвар гээд ороод ирээрэй чи. Үгүй эгүй захирлаа. Өөр хүн хүлээж авахгүй ойлгосноо уу? За, Би дотоод ажилтай жоо ажиллахгүй байна. Сайн байна уу? Сайн байна уу та? Алин эгч нь ороодох юм? Урьдчил цаг авч ордог штэ эгчээ. Эгч нь их цаг авдаггүй юм аа. Би таныг гар гэж хэлж байна. Гар алив. Энэ ямар Юу Чи одоо яаж ийн цаг авч ордын алив гараасаа чи ямар Юу болоод байгаа юм бэ? Ямар Арай гэж дарга энэ бидний хүрдийг хардаа алив гараач. Ой ээж. Юу вэ? Наад чи миний эхнэр штэ. Юу? Яа чи наа чи хөөе. Чи энэ үүдэндээ хаашаа UFC-гийн тамирчин суулгасан юм уу хаашаа? Чи энэ хүүхнийхээ төрөвчинд миний зургийг хий. За тэгээ тэгээ. Өрөөндөө миний зургийг томоор хад. Тэгэлгүй яадаг юм. Арай дэнж байгаа юм Яна уучлаарай чи таньсангүй. Бурхнаа бургасаар оролголоо миний охин. Богд хаан руугаа боорцог цацлаа. Янжин лам бурхныгаа ёнгслоо. Есүсээ үстэй чирлээ сая. Уучлаарай эгч. Эзээ байхдаа чи юм өндөр нарийн бичиг авсан. Яах вэ саяхан сольсон юм аа. Чи За. надад яагаад хэлээгүй? Харин хэлж амжихгүй. За таньц компани хөрөнгө оруулагч миний хань Алунгоо. Сайн байна Алунгоо захирлаа. Одоо намайг харж авбоо. Харж авлаа. Чи яагаад дандаа ийм өндөр хүүхэн сонирхдог? Яах тэгж юм дээ. Энэ хөөрхөн бай. Бодоод байна үгүй. Мэдээ чи штэ гэж. Тэг мэдээ чи би шууд хэлээ. За ойлголоо ханаа. За. Чи яг гэж хэнийг ингэж урагтах гэж ийм торон дэрко, улаан дүүпэл, ийм тор мор яндаг болсон ийм хувцас өмсдөг. Үгүй эгч та буруугаар ойлгоод. Чи ингэж зааж өгдөг юм уу? Өөрөө л залуу хүүхэд өмсөөд ирсэн байж штэ. Битгий худлаа яа. Тэр цүнхийг аваадах. За аваад өгч. Э цүнхийг аваад өгөхгүй юу? Аа ёо ёо. Юу хараад байгаа чи? Зүгээр авч байгааг л харлаа штэ. На хоёр нүдэн сохлоо шүү. За ханиа болдоо чи. Та наад цүнх авах гэж одоо Камасутрагийн хэдэн байрлал авчваа. Аа? Үгүй ямар сүртэй зүгээр л авсан штэ наадах чинь. Үгүй зүг Унгаагаад бүхий лөө авлаа бослоо. Яй! Энэ бүр цээжилсэн байж. Чи өөр яаж авах юм бэ? Чи өдөржин харин яаж ингэж юм түүлгээл Камасутра үзээ байж. Ханиа наа чи эмэгтэй өөр яаж авах юм Чи бэ? энийг шидээд. За. Энийг чи ингэ авч болдгоо юм. Яана. Би арай муухай. Арай авч болдгоо юм. Шидээд. Ямар арай муухай. Яана ханиа. Э яа. Ханиа болдоо ямар. Далайн гахаа биш дээ гэж болдоо. Тэгээ шумбдаг нь юу вэ ханиа? Чи ингэ Ямар аймар юм бэ? За ажилгүй болсон. Ой. Үгүй яагаад юу яа? Хүний нөөц дээр очиж явж заа. О бас. Нөөцөлж яах нь? Нөөцөлж байгаад өвөл гаргаж ирж идэх нөө. Юу яа? Үгүй ханиа чи. Та ажилгүй болсон. Би маргаашнаас эгчээ тань шиг ингээд шимбэд авч идэх үү? Шим. Гар! За. Би угаасаа халагдчихжээ. Яаш юм бэ? За ханиа болдоо одоо болдоо энэ чи. Чи одоо хайш юм бэ? Одоо сүүлдээ ингээ хардаад ажил хийдэхээ байлаа шүү дээ. Орой гэртээ ирээл тэгэл одоо бүр ажил дээр хардаад байдаг боллоо. Орой оройд утсаа хаахаар яс хэн ярина гэж утсаа хаагаад байгаа. Хэн ярина гэж утсаа. Тэгвэл утсаа нээлттэй он гэхээр одоо хэн ярихыг хүлээгээд байгаа юм. Тэгвэл утасгүй яв гэхээр утасгүй явж яах гээд байгаа юм. Утастай явахаар өдөржингөө хэнтэй ярих гээд байгаа юм. Ханиа болдоо чи. Чи болдоо болдоо ханиа. Ямар төвд банкар биш дээ чи одоо. Болдоо чи. Би уруулаа буцаад банкар хаана. Үгүй зүгээр тэгж л хараа. Чи намайг дотроо тэгж боддгийн байх. Яалаа гэж дээ. Тэгвэл бодлоо шалгуул. За энэ зүүн бэлгийн тулаан үзснөөс хойш л ингэж байгаа их сонио. Энийг царай муутай юм цагаан олж ирж гэж бодож За ханигаа тэгж хэлдэг хүн байдгүй хорвоо дээр. Гараа өг. За. Өндөр нарийн бичгээ өнөө маргаашгүй авчнаа гэж бодож байна уу? Чи. Маа. Яана. Ахиад энэ өндөр хүүхэн өрөөний чинь хаалгаар орохгүй ш. За ойлголоо. Би чамд нарийн бичиг авсан. Бол ямар? Өндөр туранхай. Бол наад чи яг би сайн мэдсэн бүр хэрүүлийн алим юу хөө боли. Үгүй дээ би чамайг одоо ахиж хардахгүй. За болоо чи. Би тавьсан чагнах төхөөрөмж авчи. Юу вэ чи одоо яриа чагнаж байсан юм уу? Яадгийн хайрынхаа дууг санаад байдээ. За үгүй баха чи. Одоо нарийн бичиг ирнэ ш. За оруулч оруулч. Ээ тэнэр. Чи бүр намайг үнсгээ байж. За. Оо ингэж шидэл болоо юу те. Маа. Ханиа ийм байгаагүй юм да энэ дээр. За. Төгс нөхрийн эргэлт. Ерөнхий ивээн тэтгэгч Баян хүрээ шинэ орон сууц. Өө миний хайр. Оо байна хайраа. Онгоц хойшлогдсон. Шинэ үе production найзууд үзүүлж байна. Юу гоё. Ирлээ. Цэцэндээ. 8 дугаар сарын 26-наас өдөр бүр 19 цагаас. Хайраа ирсэн юм уу да? Цэцэд минь шинэ сүү ирсэн. Хөөе. Хайраа. Манай гэр тулгааш ороод нөгөө цэцэгт мэндчилгээнд. ээжүүдийг чинь нам зохиж хаяад чиний хамаг хувцас нарыг чинь үүдэнд давуулаад үүд онгорхой хаячихсан байна гэж штэ. А юу аймаар юм. Гэхдээ гоё байна. Төгс нөхрийн эрэлт. Ерөнхий ивээн тэтгэгч Баян хүрээ шинэ орон сууц. За ор. Сайн байна уу та? Сайн байна уу та? Таны эмээ уух цаг болсон байна. Оо, баярлалаа. Намайг танай эхнэр Алунгоо энд нарийн бичгээр ажилд авсан юм. Аа, зөв. Алунгоо явуулсан уу те? Намайг Тэмүүжин гэдэг юм аа. Таны нэр хэн билээ? Намайг Өөлөн гэдэг. Энд яасан бол түүхэн нэртэй хүмүүс нэг дор цуглаа тийм аа. Уучлаарай. Та өрөөндөө тагттай юм аа. Тагттай. Энэ тагтны чинь цаана галын ослын үед хэрэглэгдэх шат байдаг юм байна. Аа, тий. Та энэ шатаараа хүмүүсийг оруулж гаргаад байдаг юм байгаа. Тийм байхгүй. Миний ёс зүйд тийм байхгүй шүү харин. Таны өрөө их сайхан дулаахан тогтой юм байна. Харин та нарийн бичигтээ бэлдсэн өрөө чинь хүйтэн зойр шиг санагдлаа. Яалаа гэж тийм хүйтэн байх ёсгүй тий. Үгүй энэ чи юу гэж байгаа юм бэ? Хажууд нь ерөөсөө энэ тасалгаа би үзээд хий одоохоо. Байна уу? Алан гоё. А өнөөдрийн ажлын төлөвлөгөөтэй танилцлаа. Ямар нэгэн уулзалт товлоогүй байна. Сэжигтэй юм гарвал мэдэгдэнэ. За болчихлоо. Манай нярав бүр дээрээс нь халуун тэн үлээлгээд өгье гэж танд баярлалаа. Зүгээр. Оо, танд нэг зөвлөгөө өгчээ. Та над үснийхээ засалтыг өөрчилчихгүй бол сонин давхар толгойтой юм шиг харагдаад байгаа ч одоо. Дээр нь малгай тавьбал аягүй л гамбург шиг юм болох гээд байна шүү дээ. Уучлаарай. Үсний засалт өөрчлөх талаар та өөрийнхөө эхнэр Алунгоотой ярьж шийдээрэй. За, ойлгомжтой. За ингээд чонын амнаас барын аманд орж явах шиг байна шүү аа. За. Уучлаарай. Ажлын цаг дуусахад өгч байхад энд нэг цусан улаан даашинзтай бүсгүй ирчээд орно гэдэг. Зүүрлээ. Ямар муухай хэлдэг юм бэ? Зүгээр улаан дайшинз гэж болдгоо юм уу? Үнэхээр цусан улаан даашинзтай бүсгүй. Зүрхтэй хэлэхгүй шүү. За, оруулчих. Манай оюутан цагийн найз байгаа. Энэ хүн нэгдүгээр цаг аваагүй байна. Хоёрдугаарт энэ ямар ч ажил ярих шинжгүй байна. Гуравдугаарт энэ хүний толгойд өөр нэгэн сэдэл байх шиг санагдлаа. Зүгээр бүжгийн багш шийдгийн зүгээр оруулчих. Орлоо шүү найзаа. Ор. За сайн уу миний найзаа. Хөш найз нь бачата салса бүжгийн багш болсон. Дагаад тэгээрэй. Бача бача бум бум бача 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 бача. За сайн уу? Сайн. Уучлаарай эмэгтэй. Энэ бүжгийн талбай биш, албан байгууллагын өрөө. Та бүжиглэх газараа очиж бүжиглээрэй. Ажлын цаг дуусахад 10 хором дутуу байна. Манай нарийн бичиг юм байгаамаа. За. Хөшөө миний найз яасан бэ? Найзынхаа нөгөө ажлыг зохицуулаад өгч. Хуулийг харъя. Үгүй би хуулийг харъя. Гарын үгүй шүү дээ. Би хуулийг харах. Одоо штэ найзаа. Эмэгтэй та чи яаж яана? Даргын маань идэх нү дээ. Үлэн зэлмэн явдаг юм уу хаашаа? Үгүй чи ажил ярьж штэ. Ажлыг бас алсын зайнаас сууж байгаад ярьж болдсон штэ. Хүүшээ. Хараад байсан чи таны нэг л харсан санагдаад ах юм. Дөнгөж сая хаалганы цаана харсан штэ. Үгүй таны нэг зурагтаар харсан санагдаад байна. Аа ягаа одоо нэг Папай гэдэг нэг хүүхэлдэй кино байдаг штэ. Тэрний эхнэр нь Олив гээд яг тань шиг хүн байдгийн штэ яана. Таны энийг чинь магтаал гэж хүлээж авлаа. Ажлын цаг дуусахад 5 хором дутуу байна. Ойлголоо удахгүй заа юу. За. Окей. Гэхдээ энийг энэ чинь бас өөрөө бас хууль байгаа маа. Ганцхан гараас зураад найз тэгээд олж. Уучлаарай. Болохоо байлаа. Эсрэг байрны дээвэр дээрээс Алунгоо бүгдийг дурангаар харж байсан байна. Дөнгөж сая дээвэр дээрээс буугаад манай хүн үү? Тийм ээ. Дурангаар харж байна. Яв. За ёстой аюул болно шүү. Хүү тийшээ болохгүй. Наашаа гар. Тийшээ дагнаа. Яна үгүй би өндрөөс айдаг юм өндрөөс айдаг. Үу та ямар аймар Ямаа тэгүүч тийшээ болохгүй. Энэ чи 16 давхар илээ штэ. Яваач яваач тэ. Хэрвээ Алунгоог асуувал би бүгдийг үнэнээр нь хэлнэ шүү. За та өөрөө энэ булианд оролцсон шүү. Ханя. Яава. Улаан палаажтай гар тайран үстэй бүсгүй хаа. Орж ирээгүй шүү дээ тийм хүн. Битгий худлаа ярь. Үгүй орж ирээгүй. Ойл хүн чинь орж ирээд эмээ угаад гар гэсэн. Би эсрэг байшингийн орой дээрээс дурангаар харахад энд байсан. Байгаагүй шүү дээ. Чи хаана нуусан бэ? Ийшээ авируулсан чи. Үгүй гү гү. Юу барьсан? Чиний зүггүй. Ой ой ой. Аваад ир. Би байсан бол байсан гэж хэлнэ шүү дээ. Ойл үжиг дууд. Чи зөв зүгээр багтал хүнийг ингэж хардаж сэрдэж байгаа юм. Ойл үжиг надад бүгдийг хэлгүй явсан бохоо байна уу? Ойл үж оо чи байсан юм уу? За ороод ир дээ. Алунгоо ирсэн байна. За одоо ямар ч байсан. Намайг дуудаа юу. Дарга. Дууцаа. Дууцаа. Өлүүч. Алуун гоо. Энд юу хийж яваа юм бэ? Сони юм даа. Сайн намайг эсрэг байшингийн орой дээр дургаар харахад энд улаан плащтай хар тайран төстэй бүсгүй бүжиглэж байсан. Өөлөн ч байсан шүү дээ. Бүжиглээгүй. Би зүгээр л маргаашийн ажлыг асуугаад нааш цаашаа. Үгүй би дурангаар харсан бүжиглэж байсан. Одоо ямар муухай эсэлтэй юм. Тэгээд чиний өвөр дээр эрхлээд байсан хий. Хэн өөлөн чи би эм уухгүй гэсэн. Би эм уумааргүй байна. Миний ходоод өвдөд идэв юм л даа. Цаад чи байнга эм уух. Би эм уумааргүй байна. Үгүй би уухгүй. Би эм уумааргүй байна шүү дээ. Чи намайг ойлгохгүй. Эмээ уу? Би эм уумааргүй байна. За болноо. Нөхрийн минь залгих нь уу? Эмийг залгиулах гэсэн юм аа. Хөө. Тэгвэл тэнд эрхэлцээд байдаг бас та хоёр юм уу? Мэдээч би тэгсэн алив нуруу бариад тахтай өдөртөө нуруу чилээ нах юм аа бас. Нуруу бариач. Доошо доошо доошо. Зэв амьтад. Та хоёр бараг ажил хийхэд зүгээр эрхэлцдэг юм биш үү? Шал дэмий наашаа явахдаа зүгээр маш зам гарч байхад хоёр автобусанд хэд юм мөргүүллээ ёо. Хэрэг нь гарсангүй. Өлүүж нааш. Хэзээ ийм улаан палаж шилгээд өмсчихдээ. Ажлын цаг дуусангуут л хувцас солиод гарах. Үсгэцгээ яах чи? Юу болоод байгаа юм бэ? Юу болоод байгаа юм бэ? Би Яагаад толгой эргүүлээд байна ой? Та ч одоо нэг хувцастай харагдал нэг хувцасгүй харагдал яагаад байгаа юм? Би нэг юм хэлэхгүй бол болохгүй нэ. Хэний тухай? Би нэг юм хэлье. Намайг уучлаарай. Би хэлэхгүй бол болохгүй нэ. Хэл хэл хэл. Маргаашнаас эхлээд би энд нарийн бичгээр ажиллаж чадахгүй. Яг ийм нөхцөлд ор. Алуун гоо чи өөрөө ирээд энд нарийн бичгээр ажил. Үгүй шүү. Та бид хоёр гэрээ хийж нотариатаар баталгаажуулсан. Та бол миний амьдралын мэргэжлийн хяналт. Орой эрт ирээрэй. За баярлалаа. Та бүр би бүр шоконд орлоо шүү дээ. Үгүй та чи яаж ингэж хувцавдаг байна? Ямар хурдан би одоо ёо ёстой нээрээ ажил амьдралын минь амийг минь аваад гарлаа та. Би зүгээр л танай гэр бүлийг бат бөх байгаасай битгий салж сарниасай гэсэндээ л энэ бүхнийг хийсэн юм. Баярлалаа, Тэгээд ч танаас ямар нэгэн ноо элдвийн дутагдaltaй зүйл илэрсэнгүй. Алуун гоо арай дэндүү хартай байна. Ийм хүний хажууд хүн ажил хийнэ гэдэг бол үнэхээр хэцүү. тийм ээ. Тийм ч учраас би маргаашнаас эхлээд энд ажиллаж чадахгүй гэдгийг Юу гэж байгаа юм бэ? Юу гэж байгаа? Та хажууд байл та. Нэг тийм үг байдаг шүү дээ. Жор үзсэн эмчээс илүү зовлон үзсэн чавганц дээрээ гэж. Үгүй би таныг хэлээгүй шүү. Чавганцаа? Үгүй тэр зөөр үг тэгээд ороод ирлээ. Уучлаарай. Би таныг явуулмааргүй байна. Таны нүднээс нэг зүйл уншигдчихээн. Сэтгэлийн толь бол нүд гэж байгаа шүү. Энэ хүүд тус дэмтэй байж байгаад ажил амьдралыг аваад явчих юмсан. Миний дүү нараас ялгаа юу байх вэ? Таны нүднээс уншигдчих. Би бас таны нүднээс нэг бодол олж харлаа. За. Та ингэж бодож байна. Манай эхнэр Алуун гоо үнэхээр зөв хүнээ нарийн бичгээр авч ажиллуулжээ. Энэ эгчийг алдаж болохгүй юм байна. Сарын цалинг нь нэмээч болтугай ажиллуулах хэрэгтэй гэж бодож байна. Аа бас дээр нь ингэж бодож байна. Жилд нэг удаа байгууллагын зардлаар гадаадад аялуулах хэрэгтэй юм байна гэж бодож байна. Он гарангуут плюс 30 авч өгдөг хэрэг ээ гэж бодлоо. За би тэгэж бодоогүй дээ. Би гуцдаг юм бэ гэж бодож байсан. За худлаа худлаа. За тоглосон юм даа яада гэж те. Юу гэж би тэгэж бодох вэ? Таны бодол таньдаа зөв за юу. Тэгээ би биелүүлье хамаа алга. Биелүүлье. Та миний хажууд л бай. Би бурхан шүтэхгүй. Би таныг шүтэж амьдаръя. Миний хажууд бай. Төгс нөхрийн эргэлт. Ерөнхий ивээн тэтгэгч Баян хүрээ шинэ орон сууц. Өө миний хайр. Оо байна хайраа. Онгоц хойшлогдсон. Шинэ үе production найзууд үзүүлж байна. Юу гоё. Ирлээ. Цэцэг 8 дугаар сарын 26-наас өдөр бүр 19 цагаас. Хайраа ирсэн юм уу даа? Цэцэд минь чанд ирсэн. Хөөе. Хайраа. Манай гэр тулгааш ороод нөгөө цэцэгт мэндчилгээний жүүлийг чинь нам зохиж хаяад чиний хамаг хувцас нарыг чинь үүдэнд даваалаад үүд онгорхой хаячихсан байх гэж штэ. А юу аймаар. Гэхдээ гоё байна. Төгс нөхрийн эргэлт. Ерөнхий ивээн тэтгэгч Баян хүрээ шинэ орон сууц.